улсын сонгуулийн ерөнхий хороо өчигдөр шуурхай хуралдаж улсын хурлын сонгуулийн 11-р тойрогт Монгол Ардын Явсгалт намаас нэр дэвшигч Нанцдын Бүргэдаг нэр дэвшигчдийн нэрийн жагсаалтаас хасах шийдвэр гаргалаа. Сонгуулийн тухай хуулийн 70-р зүйлийн 71-ийн 8 дахь заалтар хоригдсон үйлдэл үйл ажиллагаа явуулсан болох нь Баянгол дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхийн 2016 оны 7-р шийдвэрээр тогтоогдсон юм байна. Монгол улсын их хурлын сонгуулийн 11-ийн тойргийн саналийн хуудсыг хэвлэж хөргүүлсэн учраас сонгуулийн тухай хуулийн 132-ийн 2-д заасны дагуу Нанзын Бүргэдад өгсөн саналыг сонгуулийн дүнд оруулан тооцохгүй байхыг холбогдох сонгуулийн хороодод даалгалаа. Сонгуулийн ерөнхий хорооны хуралдаанаар сонгуулийн үйл ажиллагаанд хяналт шинжилгээ хийх, сонгуулийн явцыг ажиглах төрийн бос байгууллагуудыг бүртгэж зөвшөөрөл олгох тухай хэлэлцэн баталж техникийн тоолох хийх журам батлсан байна. Энэ тухай сонгуулийн ерөнхий хорооны хэвлэл мэдээллийн төлөөлөгч мэдээлсэн юм. Мөн сонгуулийн хувьд сонгуулийн үйл ажиллагаатай холбоотой дүрм журмыг англи хэл рүү хөрвүүлэн гадаадын ажиглагчдад хүлээлгэ өгсөн байна.